За сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр та бүхэндээ би ZipGrade гэдэг нэг сонирхолтой програмыг танилцуулна. Энэ програм яадаг програм юм бэ гэхээр шалгалтын хариултын хуудсыг сканердаг програм байгаа. Сканердхэнт бол таны гар утсан дээр ZipGrade гэдэг аппликейшнийг суулгахснаар таны гар утсны камерыг ашиглаад маш богино хугацаанд суралцагчдын хариултын хуудсыг уншуулах буюу сканердах зарчмаар шалгалтын үр дүнг програм дээр авдаг байгаа. За шалгалтанд ZipGrade аппликейшнийг ашигласнаар ямар амар онцлогтой юм гэхээр шалгуулагчид авсан оноогоо тэр даруйд нь мэдэх боломжтой. Мөн шалгалтын засалт үр дүнд гадны нөлөө орох боломжгүй. Мөн шалгалтын материал засах цаг хугацаанд хэмнэлттэй. Шалгалтын хариултын хуудсыг сканердах үед интернет холболт шаарддаггүй. За гар утас болон компьютер дээрээсээ багш суралцагчдын дүнд дүн шинжилгээ хийж хянах, Excel руу экспортлох гэх мэт давуу болон онцлог талбартай юм аа. За энэ програмын үнгүй үйлдвэрээр та сар бүр 100 хариултын хуудсыг сканердан авах боломжтой. За хэрвээ хязгааргүйгээр ашиглая гэж бодох юм бол $7 орчмыг төлөөл хязгааргүй ашиглах юм шиг байна. За хариултын хуудас нь бол 20, 50, 100 асуултын хэмжээтэй байдаг. За түүнийг бас өөрчлөх боломжтой байгаа. За ингээд та бүхэндээ ZipGrade програмыг хэрхэн ашиглах талаар авч үзье. Энгийн тул Google дээрээс хэрэглээ. ZipGrade гэж бичээд хайна. За эндээс хамгийн ихний илэр ZipGrade.com гэсэн сайт руу ороод эндээс та бүртгүүлэх ёстой байгаа гэхлээд. За login гэж бүртгүүлнэ. Хэрвээ та шинэ хэрэглэгч бол new user гэж бүртгүүлнэ. За энэ дээр би бүртгэлтэй байгаа учраас шууд login гэд орлоо. Та бүхэн бол new user гэдэг орноо. За энэ програмын хувьд л 1 жилийн хугацаанд хязгааргүйгээр ашиглахын тулд ойролцоогоор $7 төлдөг. Үнгүй ашиглая гэвэл сард та 100, сард 100 хариултын хуудсыг сканднаа. За би бол үнгүй фри хөлбөрөөр нь орж байгаа учраас 100 оо цаасыг сканерт холмжтой сар бүр. За хэрвээ та энэ $7 төлчих юм бол 1 жилийн хугацаанд хязгааргүйгээр хариултын хуудсыг сканерт холмжтой. За эндээс ангиа үсгэж болно класс гэдэг new class гэд нэр анги үсгэж болно. За шинэ анги. Анги гэдэг анги үсгэлээ. За ингээд шинэ анги үсгэсэн. За одоо хэдүүлээ эндээс гар утсан дээрээс бол Android болон iOS үйлдвэрийн системдэр энэ ZipGrade гэдэг програм суулгалтай. За бүгдээрээ Android үйлдвэрийн системтэй гар утсан дээр ZipGrade програмыг хэрхэн суулгах талаар авч үзье. За ингээд бол Play Store руу орлоо. За эндээс ZipGrade гэвчих. За ингээд логин ороод ирж байгаа. За эндээс инсталл суулгалаа. За ингээд суугаад дууссан дээр open гээд програм нэм. Та компьютер дээр user account үүсгэсэн байгаа. Тэр user account-аараа гар утсан дээр нэвтрээд орох юм. Хэрвээ та шинээр бүртгүүлэх бол new user дээр бүртгүүлнэ. Хэрвээ та компьютер дээр урд нь бүртгүүлсэн бол энэ доотлын сонголт already have a ZipGrade user гэсэн нэг сонгоно. За эндээс өөрийнхөө mail болон password-тай бичээд цаашаа нэвтрэн. Гар утсан дээрээ ZipGrade програмыг суулгаад өөрийнхөө аккаунтаар орлоо. За эндээс ангиуд маань гараад ирж байгаа. За edit key дээр дараад эндээс багш өөрөө өрдчлээд шалгалтын материалынхаа хариултуудыг энэ дээр оруулж өгөх боломжтой. За тухайлбал 1-ийн yen, 1-ийн yen зүв, 2-ийн din зүв гэж ингэж тохируулж өгөн. За энэ дээр багш өөрөө өрдчлээд шаблоомоо хийж өгнө гэсэн шаблоом. За энэ 20 нийт 20 асуулттай. За энэ чээ би өрдчлээд шаблоомоо хийцэн байгаа. За энийг сольж болно. Тэгэхээр яг миний энд тааруулсан байгаа энэ шаблоомтай тухайн суралцагчийн маань хариултын хуудсыг энэ програмаар уншаад одоо зөв буруугаар нь гаргаад ирэх юм байна. За ингээд хариултын хуудсаа сканердахтаа edit key буюу шаблоомоо хийчээд дараа нь scan paper-ээ дараад камерыг ажиллуулна. За үүний өмнө нэг зүйлийг хадгалах анхаарай. Өрдчлээд би хөл хорионд орчихсон гэрээсээ гарч чадахгүй байгаа учраас принтергүй байна гэхтээ. Тэгэхээр принтерийн оронд одоо энэ дэлгэцэн дээр ингээд хоёр суралцагчийн юм шаблоомыг бэлдээ тавьчлаа. За болд нөгөөтгөн батторж хоёр суралцагчийн шаблоомыг самсргүй байдал бүгэлсэн байгаа. За энэ хоёр суралцагчийн одоо шаблоомыг хэрхэн програм маань одоо зөв хариултыг шалгах вэ гэдгийг хэдэл харцгаая. За эхлээд батторж явахыг харъя. За ингээд тулд за мэдээж ZipGrade гэх програм маань нэ. За эндээс хамгийн дөрөнд эхлээд шаблоомоо бид нар үрдчлээд нэг удаа энэ чи зөв шаблоомоо оруулаад өгсөн багстай. За тэгээд scan paper гэд энэ дөрвөн болонд байгаа энэ дүрсэн дээр энэ шаблоомын дөрвөн захын дөрвөн болонд байгаа энэ харыг тааруулаад өгөхстой. Тэгжиж програм маань уншдаг. За ногоорж байгаа. За эндээс харъя. Батторж гэдэг хүүхэд маань 20-с 14-ийн зөв хариулаад 70% таа гэж гарч ирж байгаа. За одоо дараагийн за болд болдгийг хэлэл амшуулъя. За ингээд
За болд байна. 20-800 хариуллаа гэж харна. За энэ програм дээр өөрөө энэ цаас маань хадгалагдсан байдаг. Камераар зураг аваад. За энэ ногоонор тэмдэглэснүүд нь бол зөв. Улаанаар тэмдэглэснүүд нь бол буруу хариулсан байгаа юм. За ингээд дахиад уншуулж болно. За болд гараад ирчээ. За энэ мэдчлэн энэгээр одоо ингээд маш хурдан хугацаанд тухайн суралцагчийнхаа энэ хариултын хуудсыг программаараа ингээд уншуулад уншуулж явчих юм байна. Ингийн бол маш хурдан хугацаанд суралцагчийн шалгалтын дүнг багш тухайн суралцагчийн шалгалтыг маш хурдан хугацаанд үнэлэх дүгнэх боломжтой болж байгаа. За та бүхэнд анхаарал хандуулсан баярлалаа. Дараагийн хичээлээр уулзъя.